сайн байх тооны Монголын санхүүгийн мэрэгчлийн зөвлөлийн холбооны ээлжид нээлттэй хичээлийг өргөжүүлж байна. Хичээл 92. Энэ хичээл хос хамаарлын эргэлээсэн тэгшлийг хэрхэн бодох талаар авч үзнэ. Хос хамаарлын эргэлээсэн тэгшлэл нь математикийн хувьд дараах байдалтай байдаг. Тухайлбал төрийн зардал болон халаалтын талбай x1-ийн хоорондын хамаарлын эргэлээсэн тэгшлэл нь a0 дээр нэмэх нь a1 x1 байдалтай байна. Түүний тогтмол параметрууд болох a0 болон a1-ийг тооцоолохын тулд дараах нормал тэгшлэлийг ашигладаг. Тэгшлэлийн бол энд үтсэн байна. Үүнээс эхний ээжинд A0-ыг олохын тулд бол Y-ийн дундаж утхаас A1-ийг үржүүлсэн X-ийн дундаж утхыг хассантай тэнцүү байдаг. Өмнөх бичлэлүүд дээр статистик тооцоолол гүйцэтгэхийн тулд төрийн зардал болон түүнд нөлөөлсөн үдэгдэн хувьсагч хэмжигт хүн халаалтын талбайн хоорондох хамаарлын статистик үзүүлэлтүүдийг жишиг болгон олж үзсэн. За иймээс урдын адилаар энэхүү арга зүйгэн үргэлжлүүлье. За x1 буюу халаалтын талбайн дундаж утга бол 5-тай тэнцүү, төрийн талбайн дундаж утга 13.8, 7-тай тэнцүү, x1-ийг y-гээр бүржүүлсний дундаж утга бол 75.6 байсан. За мөн төрчлэн энэ дээр бол сигма квадратыг авч үзсэн байна. За сигма квадрата гэдэг маань дисперс буюу хазайлт гэсэн утгаар статистикт авч үздэг. За харин сигма квадратыг язуураас гаргасныг стандарт хэлбэлзэл гэж нэрлэдэг. За сигма квадратын том утга бол энд бичигдсэн бай, энэ дэд бол квадрат зэрэг нь бичигдсэн бай. За A1-ийг бол дараах том явгаар бол илэрхийлдэг. За энэхүү том явандан бол холбогдох том утгуудыг бол орлуулхад A1-ийн том утга бол тэгүүхэл 82, 55, 84 гэж. За бусад том мэдээллүүд нэгэнт мэдгэж байгаа учраас дээрх том явны доо A0-ыг бол олсон бай. За энд бол Y-ийн дундаж утгаас хасгана. За энэ хасах тэмдэгтэй байсан учраас энд хасах гэж үтсэн. За энэхүү тоог энд бичээд үржих нь X-ийн дундаж утга 5. Ингээд тэнцүү 9 бүхэл 57208 гарсан байна. За иймээс эргэлээсийн тэгшлэл бол дараах байдлаар илэрхийлэгдэж байна. За энэхүү эргэлээсийн тэгшлэлд анх өгөгдсөн эмпирик том утгуудыг бол орлуулж болно. За энэ бол тогтмол хэмжигдэхүүн буюу ординат тэнхлэгийг огтлох цэг бол энд бол A0 тэнцүү ойролцоогоор 9.57 байна. За энд бол тангнас альфагаар нь энэ дээр бол сая бидний гаргасан энэхүү тэгшлэл бол энд бичигдэнэ гэсэн үг юм аа. За ингээд дараагаар нь энэ y-с нэгэн x нэгэн 7 дугаар сарын том утгыг энд тавихад бол y-г бол 13.7 гарсан байна. Анхны
тоо мэдээлэл дээр болоо Y болоо 5 дугаар сард болоо 14 байсан. За дараа нь бол X1-ийн 10 дугаар сарын тоон утга бол энэ тавиж тэгшлэгт орлуулсан бодоход 17.8 гарсан. За энэ бол анхны эмпирик мэдээллээр бол энд бол 18 байсан. За ингээд эдгээр тооцоолож гаргасан тоон утгуудыг нэмэхэд анх гарсан Y-ийн нийт дүн бол 137 байсан. За энэ үнэтэй бол эдгээр бол зарим нь жаахан нэмэгдээсэн хэлбэлзээ, зарим нь хасах тийшэн хэлбэлзээ. Ингээд нийт дүнгээр юм бол эдгээрийн 15-ны нийлбэр бол 137-тай хон бол тэнцдэг юм аа. За дараа нь хос хамаарлын үлдэх хоёр хувьсаг хэмжигдэхүүний хувьд тооцоолжээ. За Y-с 2 бол гадна хагарын температур, Y-с 3 нь бол эрчим хүчний хэрэглээ. За эдгээр үзүүлэлтүүдийг бүгд бол A1-т яг ижилхэнээр тооцсон байх нь. За түрээсийн зарлын дундч утга энэ байна. За энд бол одоо түрүүн хэлжсэн. За энэ X1-ийг Y-гээр бүржүүлснээ дундж 75.6 бол энд байна. А Y-с1-ийн дундж бол бас энд байж байна. За энэ бол сигма квадрат бол энд үчигдсэн байна. А А0-ыг бол сая бид бодоод гаргасан. Бас энд байна. А А1 бол сая бодож мөн гаргасан. Энд байна мөн бас энд үчигдсэн байна. За ингээд ерөнхий математик илэрхийллийн хувьд бол хос хамаарлын регрессийн тэгшдэглийн том яв бол иймэрхүү байна. За энэ дэр нэг од өгсөн байна. Энэ бол юу гэхээр энэ параметруудыг ойролцоолон бичсэн байна. Тэгэхээр жишээлбэл 9 бүхэл 57208-ыг 957 тэгвхэл 82558-ыг тэгвхэл 82-6 үржгэн X1 гэсэн байдлаа ингээ ойролцоолон бичсэн байна. За ер нь эдийн засгийн судалгаанд хамаарлын хувьсагч болон өдөртөн хувьсагч хэмжигдэхүүний хамаарлыг математикийн хувьд ер нь гэсэн байдлаар илэрхийлдэг. За энэ үүний А0 гэдэг нь одоо түрүүн бид хэлжсэн тогтмол тэгшлэглийн тогтмол параметр өөрөөр ординат тэнгилийг огтлж байгаа цэг. За энэ үүний жишээлбэл нэг энгийн парацигдаар жишээ болгон авч үзье л дээ. Тухайлбал иргэн долгор ажлын байр, долгорын ажлын байр гэр хоролд оршдог эрчим хүчний хэрэглээний 1 кВт цагийн үнэлгээ нь 78 төгрөг, сар бүрийн суурь хураамж нь 1000 төгрөг гэж өгөгдөжээ. 2015 оны 8 дугаар сарын эрчим хүчний хэрэглээний гүйцэтгэл 100 кВт цаг болсон бол эрчим хүчний өрийн төлбөрийн дүнг энэхүү томьёоны дагуу тодорхойлъё. За энэ дээр бол Y-г А0 нэмэх нь А1 үржих нь Y-с тэнцүү. За суурь хураамж бол 1000 төгрөг гэсэн нэмэх нь 1 кВт-ын үнэлгээ бол 78 төгрөг гэлээ. За 8 дугаар сарын бодит эрчим хүчний хэрэглээний гүйцэтгэл
सों खिलवा थक सक किसम साथ को जीन तेरे से नाइम में का नाइम जों तोगर की इच्छुं कुछ नहीं फिर गिले नहीं थोड़ी पुरवाजा इरिगिन दादार दारा बिचिकते जो है ना सोग साइन वैगा इन किसे हिफ्ते ऐसमें तातोड़ा मेंग साइन के इत ईशिगं बिचिकता इन थांगस आज पागर बिचिकता इन टेक्स्टिलिंग इन इरिग्रेशन टेक्स्टिलिंग तगोड़ा आना निम्न आने की किसने किंतु कुछ बिचकित किसी ने तो इंगे नौने उतने किसी जो बंदर चें तारागिंग किसी के उन्हें किसी जग उर्गल चीज़ हो जाऊँ साहित स्टैंडर्ड हिविंग अल्टा का अता अब जो चें इमरमान ने कहा था तंगे थोड़ा सा देखी तो थोड़ा हिसारी थोड़ा बैगा अल्टा ने फुरे इंटेल थोड़ा सा देख उन्हें जो कुछ उचित तक जहाँ उन तक आप बोलते हों गर्म सेक मार्गें तो मेरे पास थोड़ा सा अब जो चुका